Даваа очир эрийн барилтаа барьсан. Морцоо аваа явсан. Төгсгөл аймгийн Баян зүрх сум яриад аймгийн арслан маасан чи улсын арслан 21 зүүн талдаа дайч Мордод 4 давж тунчиугийн 8 чалгаж үлдлээ. Баруун дээрээ мордсон, зүүн дээр нь мордсон. Азаргаараа дун дундаа сагсам халуун тонжоо, аймгийн багчууд дундаас амраг чимэн тонжоо, сүргээрээ дун дундаа сүрлэг халуун тонжоо, сумын багчууд дундаас Цаг хугацааны асуудал үстэй. За тэр зүүн талдаа хавраа сунгаад татсан. Төгсгөл аймгийн Баян зүрх сумын харьяат өвсгөлийн хүчтэн төвчээний үг аймгийн арслан Баасан жив. Ховд аймгийн Мөс сумын харьяат Sky Group Алдар спортрон үг аймгийн арслан баян чадсангаар 5 давж Игшүүгийн 4 чалгаж үлдлээ. Хотгоороо дун дундаас хонгор халуун тонжоо, хошууны Хагас зохио сунгаад татсан зүүн талдаа. За урагшаа явсан хүндүүд одоо зүүн таашаа бол амтай. За өнөөдөр бол одоо тун сайхан барилдаж Игшүүгийн 4 чалгаж байна. Хагас зохио сунгаад татсан. Эрт урдаас гэн 90 зууны үеэс гэн мянган бэрийн алсаас гэн оршихуйн олон нууцаас гэн сэтгэл гэдэг нь За давхар хамт. За алуун дахин байр хилчүүлэг үүсэж байна. За Улаангийн баян зүрх яриад ангиас мөнгөний баасан жоо гэдэг. Анх удаага улсангийн тогтоогийн барилдаа тэргүүн барин төлөө гарч ирж байна. За хөрч жахыг болсноо. Азаргаараа дун дундаа сагсам халуун тонжоо, аймгийн багчууд амраг чимэн тонжоо, сүргээрээ дун дундаа сүрлэг халуун тонжоо, сумын багчууд дундаа сүртэй чимэн тонжоо. Тэр жил нэг хэлжсэн. Энэ бол тариагийн хүчтэй давсан. Давхар амтлаа. Энэ тогтмоога тэр жил дайрсан. Дагуу дайран мөчсөн. За өвсгөл аймгийн Баян зүрх Дун дундаа хонгор халуун тонжоо, хошууны багчууд дундаас хонгор чимэн тонжоо, Монгол бүхий өргөө. дун За гол байгууллагын улсагийн алдар төвчдийн барилдаа. дундаа Анх удаа хүний дундаа сонсгоо чимэн тонжоо. Ховор хөлтөнд зүүн ташаа дагуулаад тонгосоо. Дагуу цогроод аваад явсан. Улаангийн алдар төвчдийн барилдаа аймгийн зонтой төрүүлсэн хүчүүдийн тоо. Нэгээр нэг анхныхаа төрөв. Радуу давж хүртэж байна. За.